сайн уу хүмүүстэй хуулийн засаглал ярилцлагын нэвтрүүлэг эхэлж байна. За энэ удаад бид Монгол Улсад хүний эрхийг хамгаалахтай холбоотой хүний эрхийн хамгаалах тогтолцоо, хууль эрхцэн одоо өнөөдрийн хэрэгжилт, за хүний эрх тойрсон одоо асуудлаар бид нар бодлогын бас ямар тохируулгуудыг хийх ёстой гэдэг сэдвээр ярилцахаар хүний эрх үндэсний комиссийн дарга Хонон Гүрээд байна. Танд энэ өдрийн мэдэргээ. За, өдрийн мэдэргээ. Урилга хүлээж авсан баярлалаа. Эхний ээлжинд Монгол Улс өнөөдөр хүний эрхийг хамгаалахын тулд ямар тогтолцоотой, ямар эрхцүүн боломжтойгоор өнөөдөр сүүлийн 30 жил эрхцүүн одоо юм шинтгэлийг хийв. Эндээс ойлгоо ясалгаа эхлэв. За, Монгол Улсын түүхэнд сүүлийн 30 жил бол хүний эрхийн чиглэлээр бол их том ажлуудыг бол хийсэн гэж харж байгаа. За, хамгийн эхнийх нь бол мэдээж хэрэг 92 онд баталсан үндсэн хууль байгаа. За, энэ арчилсан шинэ үндсэн хуулиар бол хүний эрх эрхчлөөг бол хоёр дахь бүлэг болгож үндсэн хуультай бол тунхаглаж баталгаажуулсан. Өөрөлдөл энэ хоёр дахь бүлэг заасан эрх эрхчлөө бүрийг Монгол Улсын иргэн баталгаатай эдлэн гэж. За, тэгэхээр эдлэх тэр нөхцөл боломжийг бол төр бий болгоно. Анган гэсэн ийм одоо үүргийг бол бас оруулж өгсөн. За, мөн одоо энэ дээр ямар эрхийг хизээ ямар тохиолдолд хязгаарлаж болох вэ? Ямар эрхүүдийг хязгаарлаж болохгүй юу гэдэг. Ийм одоо зохицуултуудыг бол оруулж өгснөр бол их ач холбогдолтой. Тэгэхээр бол эндээс улбалаад одоо арчилсан нийгэмд хүний эрхийг хамгаалах ямар ямар байгууллагууд ажиллах юм, үйл ажиллагаа явуулах юм, ямар оролцоотой байх юм, юу хийх юм гэдгийг бол маш тодорхой зааж өгсөн. За, энэ хүрээнд мэдээж хэрэг хараад бус шүүхүүд байна. Уул сахиулах байгууллагууд байна. Бусад одоо байгууллагууд, захиргааны байгууллагууд, нийслэл иргэдэд өштийн хурал, парламент, үндсэн хуулийн цэц гэдэг. За, тэгээд явжгаад 2001 онд бол хүний эрхийн үндэсний комисс буюу хүний эрхийн үндэсний байгууллагыг бол байгуулсан байгаа. За, тэгэхээр энэ байгууллагын чиг үүрэг юу вэ гэхээр тухайн улсын хүний эрх хэрэгчлэлийн талаарх нөхцөл байдлын талаарх илтгэлийг бол одоо жил болгон улсын их хурлд өргөн барьдаг. За, хүний эрхийн зөрчилтөй холбоотой гомдлыг бол хүлээж авч хяналт шалгалт хийдэг. Соён гэгэрүүлэх ажил хийдэг. За, судалгаа шинжилгээ хийдэг. Ийм одоо чиг үүрэгтэй бол байгуулагдсан. За, 2001 оноос хойш 2014 он хүртэл бол одоо зөвхөн одоо Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж исэн. Ах мэдээж яг орон нутгад ажиллаж исэн. Тэгэхээр орон нутгад төлөөлөлөө байсан байхгүй. 2014 онд бол хүний эрхийн үндэсний байгууллага боيو хүний эрхийн үндэсний комисс орон нутгад бол төлөөлөлтөө бас өөрөлдөл орон тооны албан хаагчтай. Тэгэхээр орон нутгад хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагаа одоо хүртээмжтэй хөрөлцөөтэй болох энэ нөхцөлийг бол бий болгосон байгаа. За, сүүлд 2020 онд хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн шинжилсэн хариулт бол батлагдсан. За, тэгээд энэ шинжилсэн хариулгаар бол хэд хэдэн чухал одоо шинэ зохицуултуудыг бол оруулж өгснөөр бол хүний эрх үндэсний байгууллагыг бол бэхжүүлэх, энэ хүний эрхийг хамгаалах үйл ажиллагаанд бас одоо тодорхой ахиц гаргасан гэж харж байгаа. За, нэгт юу байг бол энэ хүний эрх үндэсний комиссийн гишүүдийг бол нээлттэй сонгон шалгаруулалтын журмаар бол одоо томилдог болсон байгаа. За, хоёрт нь бол энэ хүний эрх эрхчлөөний талаарх илтгэлийг бол улсын хурлын чуулганаар хэлцдэг болсон. За, өөрөлдвөл улсын хурлын гишүүд буюу хууль тогтоох тогтоогч нар бол одоо хүний эрх хэрэгжлийн талаарх нөхцөл байдалтай бол танилцаж, энийг үндэслээд бол тодорхой зөвлөмж, шийдвэрийг, чиглэлийг бол засгийн газартаа өгдөг болсон. За, хүний эрх үндэсний комиссийн гишүүн хяналт шалгалт хийсний үндсэндээр зөвлөмж шаардлага бол хөрвүүлдэг. За, өмнө нь бол энэ заавал биелэгдэх шин чанартай биш байсан. Шинэ одоо шинжилсэн найруулгаар бол заавал биелүүлнэ. Биелүүлэх ёстой. Хэрвээ биелүүлээгүй тохиолдолд тухайн одоо эрх бүхий албан тушаалтныг ажлаас чөлөөлөх үндэслэл болно гэсэн ийм зохицуултууд орж ирсэн. За, дээрээс нь санхүүгийн хараат тус байдлын хувьд бол төсвийг хууль зүйн байнгын хорооны зөвшөөрсөн хэмжээнд бол одоо улсын төсөвт нэгтгэж гэж баталдаг болсон байна. Өөрөлдвөл үйл ажиллагаа явуулахад тэр санхүүгийн хараат тус байдлыг бол хангаж өгсөн. Хүлийн бэрхшээлтэй хүний эрхийн одоо асуудал хариуцсан бүтцтэй бол хүүхдийн эрхийн хууль зүйн хороотой бол гендерийн үндэсний хороотой гэдэг ингээд энэ бүтцүүдийг бүгдийг бий болгож, эдгэрч бүгдээрээ яг хүний эрхийг хангах хамгаалах чиглэлээр
За эдгэр маань харин сайн ажиллаж гэнүү үрд үнтэй байна уу гэдэг нь тустай асуудал байна. Тэгэхээр хэдийгээр бид нэгэд бүтцсэн гээд эргэцүүлэн оршныг бүрдүүлж ингэж явж байгаа ахис төвшл гаргаж байгаа гэсэн дэ. Яг одоо нөгөө газар дээр хөрсөн дээр ингэж буугаад тэр маань хэрэгжих үйл ажиллагаа нь одоо хүртээмжтэй хөрөлцөөтэй байна уу гэвэл өөр асуудал байна. Тэгэхээр энийг бол бид нар бол анхаарах хэрэгтэй. Хууль алагчлалгүй үйлчлэх. Өнөөдрийн эргэцсэн одоо хүний эрх хамгаалах эргэцүүлэн боломж байгаа хэрнээ. Яагаад зөвшөлтөөд энэ хэрэг хууль хэрэгжихгүй байгаатай холбоотой байгаад байгаа юм шүү тий. Тий яг мэдээж хэрэг нөгөө хууль маань анхан шатнд хэрэгжиж гэнэ. Тэрийг нөгөө хэрэгжүүлэх нөгөө потенциал буюу тий одоо нөгөө нэг боловсон хүчин байна уу? Байна уу? Бүтцэн байна уу? Хөрөнгө нь байна уу? Аа хамгийн чухал нь төсөв хөрөнгө нь байна уу гэдэг асуудлаас их хамаарч байгаа юм л та. Тэгэхээр анхан шатн дээр хэрэгжихгүй байгаа нэг шилтгаан бол тэгэж харж байна. Аа төсөв хуваарлт. Бид нар өнөөдөр төсвөө хүний эрхэд суурилсан байдлаар хийж чадж байна уу гэдэг асуудал. Хадаа чишээд тоо. Хүүхд хэрхэн асуудал дээр ч гэдэг юм. Та нар дотоороо бол одоо ингээ хитэтэй аймгаар болсон. Тийм, сая бид нар ингээ тэнэ шалгалтыг хийлээ. А энэ жил бол ер нь хүний эрхийн үндэсний комисс энэ ерөнхий боловсролын сургуулийн дотоор байранд бол улсын хэмжээнд хяналт шалгалтыг хий гэж байгаа. А ялангуяа одоо энэ сая сүүлийн энэ нэг цар тахалтай холбоотойгоор тэгээ одоо энэ нөгөө хичээл сургууль эхэлж байгаатай холбоотойгоор ер нь үйд ингийнхний дунд бас нөгөө дээрлэлтийн асуудал, зөрчлийн асуудлууд бас нэлээд бүртгэж байна. Дээрээс нь энэ нөгөө хүрээний нөгөө өчрхийн асуудал өндөгдөж байгаа учраас энэ дээр бол бид нэр хяналт шалгалт хийе гэж байгаа. А комисс бол сая шинэ бүрэлдэхүүн бол гарч ирээд хүүхдийн эрхийг бол тусгаалan анхаарал хандуулж нэг гишүүн одоо яг энэ хүүхдийн эрхийн асуудлыг бүрэн хариуцж ажиллах. Тэгэхээр энэ хүрээндээ бол ингээд үе шат дараа та ингээд нэгдсэн том юм аргамжнуудыг бол хяналт шалгалтуудыг бол хийнэ гэж төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд бол хүүхдийн эрхийн хөлцөн хороо тэгээд ерөнхий боловсролын сургуулийн дотор байранд бол энэ шалгалтыг хийж байгаа. За сая бид нэр 3 одоо аймгийн 3 сумын 4 сумын одоо дотор байрлаар орлоо тэгээд нөхцөл байдал бол хүнд байна. А энийг бол нуух юмд. А тэгээ ингээд харах юм бол цэвэр одоо юу гэдгийг төсөвтэй хамаарлалтай байна. Өнөөдөр тэнд охтуудын охтын дотор байрны хөшгийг авах мөнгө байхгүй гэдэг ийм асуудал ирж байна. Энэ чинь юу гэсэн үг вэ юм бэ? Тэгээ гадна талаас харагдчих. Тэр чинь нөгөө нефт харагдана. Гинтергээс идэл болно. Нөгөө бага насны хүүхдийн хүчингийн асуудал, хүчирхийллийн асуудал яригдж байгаа. Энэ бол бас хоорондоо уялдаа холбоотой гэж харж байгаа. Яг одоо орон нутгад явж байхад ийм асуудал ярьж байгаа байхгүй. Ингээд дотор байрны тэгэл өөрөөр нөгөө нэг хохирч байгаа ингээд тоочглол явж байгаа хэрэг судалгаа хийгээл за ийм юм хүмүүсд байх за ингээд шинжээ явах төр боломжийн бид олгоод байна шүү дээ. Дээрэс нь бүрэн камер татаагүй камерын хяналт бүрэн тавиагүй. Тэгээ ингээд энэ нөхцлүүд чи яах вэ? Эргээд нөгөө бага насны хүүхэд өчрхилдэг хохирч болох тэр нөхцөлийг бүрдүүлж байгаа гэдэг. Тэр энийг бол бид нар шийдэх ёстой. Аа тэгээд орон нутг бол Лонгоя одоо би бол бас хэлмээр байгаа. Одоо ингээд зүгээр 3 аймгаар 3 аймгийн одоо дотор байраар ороход л нөхцөл байдал тийм байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол одоо төсөв тавих тэнд ямар нэгэн байдлаар хүүхдийн эрхийн зөрчил гарах нөхцөлийг бол арилгах тэр бүхэл арга хэмжээг авах хэрэгтэй. За, дээрэс нь хүүхдийн эрхийн хөвөлцөн хорооны үйл ажиллагааг бол итгэжүүлэх, эрчимжүүлэх. Тэнд тэгээд бас шаардлагатай төсөв хөрөнгийг бол шийдэж энэ бол орон нутгад бол энэ орон нутгийн хэмжээнд өөртөө шийдэх боломжтой байхгүй. Тэнд бол хуваарлт хийгээд явчих боломжтой. За дотор байран дээр интернет байхгүй байна. А интернет орох эрх бол одоо хүний эрх гэдэг байгаа шүү дээ. Нэг цүнстэн байгууллагаас л нэг зарлцсан. Тэгэхээр тэр дотор байрны байранд бол хичээл намаа хийх тэр боломж нөхцөлийн бүрдүүлэх за зайнаас яануу тэ интернет ашиглаж хийх тэр нөхцөлийн бүрдүүлэлтээс интернет байх хэрэгтэй. Наацах энэ одоо хэрэглээ гэж тооцогдчих байхгүй. Жижиг юм шиг хэрнээ тийм ээ эрх зөрчигдөх маш том эрх зөрчигдөх тийм хурс өрийг л бид нар яг тэр ажил одоо хариуцсан хүмүүсээд хариуцлагагүй байдаг юм уу хандлагагүй байдаг юм уу мадгүй одоо төсөв өрөнгө бол бас нэг хүчин зүйлс ч гэсэн тийм ч бас нэг хариуцлага хандлагын асуудал бас байна да. Яг нь ер нь бол хүний эрх дээр бол жижиг гэж байхгүй л та. Тэгэхээр бол жижиг асуудал гэж байна. Жижиг асуудал гэж байхгүй. Тэгэхээр бол жижигч энийг бол шийдэх ёстой асуудал байхгүй. Тэр бол айн жижиг учраас нэг их чигсэн юм байж болохгүй. Ийм хандлаар хандж болохгүй. Тэгэхээр нэгтгэл нөгөө төсвийн асуудал, мөнгөний асуудал. Одоо хоёртгэл нөгөө хүмүүсийн тухайн одоо хууль юм уу эсвэл одоо нөгөө бүтц механизмыг хэрэгжүүлэх чиг үүрэг хүлээсэн тэр нөгөө алтан тушаалтан тий боловсон хүчний асуудал бас айн л та. Дөрөв дэх айл хандлагын асуудал. Өнөөдөр бид хандлагаа өөрчлөх хэрэгтэй.
өнөөдөр албатай юм шиг юм уу эсвэл тэ нэг юм нэг зовлонтойгоор ингэж ажиллах шин тэм хүний эрхийг хангах хүний эрх зөрчигдөхгүй байх бүх нөхцөлийг бүрдүүлэх ёстой гэдэг өнцгөөс бид нар ажлаа төлөвлөж хийх хөрөнгө оруулалт шийдэг энэ зашгүй шаардлага байна л да. Өнөө бид ирэмлэх ёстой л да. Юу хамгийн чухал хүн өнөөдөр амьд явах ёстой. Өнөөдөр гинт төргийн улмаас хичнээн хүн нас орж байна. Хичнээн хүүхэд зам тэврийн ус улмаас нас орж байна. Гэр бүлийн хүчрэхэл улмаас нас орж байгаа хүүхэд. Тэр ийм бол байхгүй болох ёстой. Энийг үл бид нар байж болох одоо баг хэмжээнд багасгах ёстой. Яг уу цолгүй байдал тохиолдохыг үүсэхгүй. Гэхдээ энэ одоо одоогийн байгаа байдлаар бол ай өндөр өхгүй. Маш өндөр таарах шүү, тийм. Орон нутгад бол энэ бага насны хүүхдийн хүчингийн асуудал бас үнэхээр тулгымцсан асуудал. Энэ тодорхой хэмжээ бид арга хэмжээ авах ёстой. Бид нэр хүмүүстэй ажиллах ёстой. Тэр хүүхдүүдэд зориулсан хөтөлбөр хэрэгжүүлэх ёстой. За дээрээс нь бид нар насан турш хүмүүсийн энэ хандлага, энэ боловсрол төр анхаарах ёстой. Тэр хүн бас ажилтаа байх ёстой. Энэ нь одоо бүхлээр нь энэ цогцоор нь энэ асуудлыг бид нар харж иж энэ асуудлыг шийдэхгүй бол эрд ард нь яах вэ хүүхд төрөхөд. Нэг зүйлийг бас бид нар ойлгох хэрэгтэй. Нөгөө хүүхдийн эрхийн конвенцээр аж тэр Монгол улсын үндсэн хууль дээрээс нь хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хуулиар хамгийн дээд зүйл юу байв гэвэл хүүхдийн язгуур эрх ашиг дээд ашиг сонирхол байхгүй. Тэр энийг бид нэг тавьчих. Энд шаардлагатай төсвийн нэглэ батлаад өгч. Юу нь болохгүй байна гэдгийг хараад тэгээд гаргаад өгч. За бүр тодорхой санал бол энэ дотор байрны бид нар стандартыг батлаад өгсөн байхгүй. А энэ стандартыг бүрэн хангахад үнэлгээ хийчихлээ. За дотор байр тийм жишээ болгоо тий. Одоо 50 хүүхэд 50 хүртэл хүүхдтэй хүүхдүүдэд жаа. Дотор байр бол ийм байх шүү. Энэ чадлтаа дотор байр бол ийм хөрөнгө шаардлагатай юм байна. 100 хүртэл бол ийм байна. 200 хүртэл ийм байна. Тэгээд энийг нь тавиад хөрөнгөний шийдэд өгч өгсөн. Хүүхдийн эрхийг хамгаалахын тулд одоо тэр хяналтыг яаж тавих юм? Тэгээд наацхан одоо эмтэргийн сэтэл одоо эмтэрл өртөхгүй байх төсөл үүрийг яаж бүрдүүлэх юм гээд тэр нэг юм жишг байгаад уг нь бол жишг байдсан юм биш хэрэгжихгүй бол ийм стандарт байгаа юм шүү. Стандарт нь бид батлаад өгсөн байхгүй юу? Стандарт батлагдсан. Тэр стандарт хэрэгжих хэрэгтэй тий. А тэрний шаардлагатай хөрөнгийг бол орон нутгийн төсөв шийдэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр удирдлагууд тэрийг бол одоо шийдэхгүй байна гэдэг чинь одоо буруу л байна л да. Тэгэхээр хүний эрх хамгаална гэдэг бол одоо хүний эрхийн үндсийн комиссын дангаараа их асуудал биш л дээ ер нь бол том зүгээр ингээ харахад бол би бол тэгж ойлгох шүү дээ. Тэр хүний эрхийг хангана, хамгаална гэдэг бол та яг зүйл нэг байгууллагын хийх ажил бол биш байхгүй. Энэ бол ерөөсөө маш олон байгууллагуудын хамтын ажиллагааны огтлолттой байдаг. Уйлдаа хамтын ажиллагаа төр тогтчихдаг юм асуудал байхгүй. Тэгэхээр бидний хувьд бол энэ төрийн хүний эрхийг хангах, хамгаалах механизм маань ажиллаж байна уугүй гэдэг нь хяналт тавих замаар хүний эрхийг хамгаалдаг. Тэгээд улсын хурлд хүний эрх хэрэгчлэлийн талаар үндэсний илтгэлийг өргөн барих замаар тэнд нөгөө нэг шийдвэр гарах хүмүүст одоо хүний эрхийн ийм зөрчлүүд байна шүү гэдээд одоо чихэнд нь хангуйхтай. Тэгээд тэрийг үндэслээд бол одоо төрийн бодлого шийдвэр гардаг байх. Ийм хэлбэрээр бол хүний эрхийг хамгаалдаг. Тэгээд мэдээж хэрэг гомдол өргөдөл гомдлуудыг бид шалгана. Зөв гол санаа нь юу вэ гэхээр нөгөө нэг зөрчил болгоны дэрэгд нь бид нар байж чадахгүй. Бас тийм боломжгүй л байна юм л да. Ер нь бол одоо бүтцэн байгуулалтын хувьд бол нэг үеиг одоо овоо бас эхчихэн тийм ээ. Үнэхээр одоо бас яг заавал биелэгддэг байх шинжтэй болно гэдэг бол маш чухал шүү дээ. Тийм ээ. Одоо хүний эрхийн үндэсний комиссийн нэг гишүүн хүний эрх зөрчсөн нэг асуудлаар акт тогтоон зөвлөмж өгнө тийм ээ. Зөвлөмж шаардлага өгнө. Шаардлага өгнө тийм ээ. Зөвлөмжийг бол 60 хоногийн дотор биелүүлэх ёстой. Хэрэг биелүүлээгүй бол тухайн албан тушаалтан ажиллах зөвлөх үндэс болно. А шаардлага бол 30 хоног гэдэг байхгүй. Бас заавал биелэгдэх ёстой. Заавал биелэгдэх ёстой. Энэ өөрөө бол яг хүний эрхийг хамгаалах бас хяналтын нэг тийм том хөшүүрэг гэж харж байгаа юм. Энэ бол айгүй том одоо бодит юм юу байхгүй. Дэмжлэг гэх юм уу одоо үр дүндээ байх одоо нэг арга хэрэгсэл. Тэгэхээр энийг бол Монгол улс бол хийсэн. Тэгээд энэний дагуу бол бид нэр зөвлөмж шаардлага бол хөргүүлдэг. Улсын хурл одоо хүний эрх үндэсний комиссын тайланг заавал сонсдог. Тэний мөрөөр ингээд заавал биелэгдэх хэмжээний арга хэмжээг бас авдаг болно гэдэг бол энэ одоос хуулийг хэрэгжүүлэх нэг том хүшүүрэг гэж харж байгаа. Тэгэлгүй яг энэ чинь бол маш том дэвшил байхгүй. Их хурлын гишүүд хилцэж байгаа юм бүр. Тэгээд энэ чинь бол яг тайлан биш юм байна. Яг нөгөө хүний эрх эрхчлөөний одоо нөгөө тухайн байдлын нөгөө бодит байдал нь гэсэн үг байхгүй. Илтгэлтэй. Тийм, илтгэлтэй. Тэгэхээр бол энийг үнслээд за ийм юм асуудлууд байгаа юм байна. Ийм юм асуудлаа шийдэж чагаад засгийн газартаа шийдвэр өгдөг. Ийм болж байгаа юм. Монгол Улсад хүний эрх энэ хэмжээнд байна шүү. Тийм. Ингээд зөрчигдсэн эрхийг сэргээвэл
хөүлэгцэн бол ингэх гээд шүү гэдэг нэг тийм маш том бичгээр. Яг мэдээж хэрэг бүх эрхийг бол бид нэг жилдээ бол амжихгүй. Амжихгүй тийм. Тэгэхээр бол сонгож авдаг. Сонгож авдаг. За 20 дахь хилтгэл бол ковид 19 ба хүний эрх гэдэг ийм малгаан дор явсан байгаа. За энэ хүрээндээ бол нэг юм эдийн засгийн соёл. Тэр бол бид нэр аль болох олон эрхийн хүрээг одоо хамрахыг хичээсэн. За тэгээд тухайлан бол одоо нөгөө ковидын үеийн үүрэг гүйцэтгэсэн, онцгой үед үүрэг гүйцэтгэсэн алба багчдын хөдөлмөрлөх эрхийг бол оруулж өгсөн байгаа. За энэ жил бол бид нар бас үргэлжлүүлнэ. Энэ жил мөн адил 1-р үйлрэлтэд багтаагаад улсын урлын даргад хүний эрх хэрэгжлийн талаарх үндэсний 21-р хэлтгэлийг бол өргөн байрна. За энэ жилийн хэлтгэлд бол гендерийн эрхтгч байдлын тухай хуулийн хэрэгжилд орж ирж байгаа. За албатан хөдөлмөрийн асуудал орж ирж байгаа. За дөрмийн бус харилцааны асуудал орж ирж байгаа. За эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах эрхийн асуудал орж ирж байгаа. Тэгэхээр бол яг ингээд сэтвчилсэн байдлаар боломжоороо бид нар бол оруулна. А тэгтээ явандаа бол энэ хүний эрхчлэлийн талаарх үндэсний илтгэлийг бид нар энэ статистик индикаторуудтай хамт оруулдаг гэж. Өөрөлдөл эрх тус бүрийг нэг хэмждэг үзүүлэлттэй болоод тэгээд тэр үзүүлэлтийг бол одоо жил болгон улс хурл дөрөнг барьдаг. Тэгээд тэр үзүүлэлтээр үндэслээд улсын хурл одоо бодлого шийдвэр тодорхойлж арга хэмжээ авдаг. Ийм зүйл рүү явъя гэж. Одоо өөрөөр хэлбэл илүү бодит харьцуулалт бас бий болох юм. Тийм, бодит харьцуулалт бий болно. Одоо жишээлбэл юу гэдгийг амьд явах эрхийн хүрээнтэй гэмт хэргийн улмаас ичний хүн асварсан байна. Энэ то ихсэж гин багсэж гин. Энэ том үзүүлэлт байна. Энэ бол амьд явах эрхийг бас хэмжихний үзүүлэлт байна. Жил болгон бид нэгийг хараад тэгээ эн чинь за энэ юунда болохгүй ана болохгүй гэдэг юмнуудыг хараад байна. Ихсэд байх юм бол наач болохгүй байна. Бид урдсан зэрэг ажил маань болохгүй байна. Тэгэхээр энэ дээр бид нар яах ёстой юм? Ямар арга хэмжээ авах ёстой юм бэ гэдэг юм асуудал. За одоо хүүхдийн эрхийн чиглэлээр бол жишээлбэл нөгөө хүүхдийн сургууль хоцрогдлын жишээлбэл хувь хэмжээ нэг үзүүлэлт нь байна. За зам төрийн ослын улмаас нас урж байгаа хүүхдийн тоо жишээлбэл нэг үзүүлэлт. Тэгээ энэ маань бол ингээ жил болгон гараад ирэхээр бид нар динамик нь харах боломжтой болж байгаа юм. Дээш өсөж гэнэ үү, багасч гэнэ үү? Багасч байгаа сайн байна. Өөр бид нар тэг болох. Өсөөл байх юм бол болохгүй байна. Тэгээ энэ яагаад өсөд байгаа? Билэгдэхгүй байна. Тийм бидний ажил нөгөө бидний арга хэмжээл үрдэнг өөхгүй нэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ л рүү анхаарах хэрэгтэй юм байна гэдэг ийм мессеж идэг бол аав нэгс үгэлтэй. Энэ бол маш том алхам болох ба. Ягаад тэгэхээр бид нар бас нэг яг та түрүү хэлсэн эрен билж тодорхой бас нэг юм харьцуулалтаа байж сайн муугаа ялгаж аж угшлахгүй бол цагцаа бас ингээд байдаг цагцаанд байгаа л байна. Энэ гэмтэр одоо хүүхэд гэмтэргийн золиос болох нь бурахгүй л байна. Зам төрийн ослд өгч байгаа нь бурахгүй байна. Сургууль орчны одоо энэ одоо янз бүрийн одоо хэрэгт оролцож байгаа золиос олж бурахгүй байна л гэдэг. Бурахгүй байна л гэдэг яриа байдаг болохоос биш. Бууруулах вэ гэдэг бол нэгсэнд онш бий болох юм байна. Яг ажил хийж байгаа. Гэхдээ бид нар оновчтой байна уу гэдэг тань л та. Үрдөнгөө гэж нүгүү байна тийм. Тэгэхээр л энийг бол бид нэр харах хэрэгтэй байна. Тэгээ яг нөгөө анх шат дээр бас хэрэгжүүлэх тэр нөгөө мэдлэг чадвартай тэр нөгөө бэлтгэсэн хүний нөөц нь байна уугүй гэдэг бас их асуудалтай байгаад орон нутгад ялангуяа. Тэгэхээр энийг бол бид нэр анхаарах хэрэгтэй. А тэгээд ер нь энэ хүний эрхэд суурилсан энэ төрийн үйлчлэгээ хүний эрхэд суурилсан одоо төсөв гэдэг энэ асуудлыг бол бид нэр одоо хүсэн үсэггүй энийг бол анхаарахгүй болохгүй. Өнөөдөр бид нэр амьд явах эрхийн хүрээнд тодорхой ажил хийх үү эсвэл одоо юу гэдгийг нийгмийн эдийн засгийн соёлын эрхийн хүрээнд тэнд нэг цэцэрлэг төрүүлнэ үү эсвэл одоо юу гэдгийг хөшөө барих үү гэдэг асуудал байхгүй. Тэгэхээр энийг бид нэр маш тодорхой болгочих хэрэгтэй. Тэгэхээр бид нэг угаасаа энэ ч ойлгомжтой тийм өнөөдөр хандив тусламж гоох замаар хүн амьд явах эрхээ хэлмэргүй байхгүй. Энэ ч төр эн чин хариуцах хэрэгтэй шүү дээ. Нийгмийн төлөв үүсгэсэн хийцэн байх хэрэгтэй тийм. Тэнд механизм бий болгоцсон хэвчээ. Даатгал төлдөг бол даатглаас нь мөнгө гараад тэрийг эмчлүүлэх хэрэгтэй. Иргэнэ бид нар эмчлэх хэрэгтэй. Үр хүлээж байгаа байхгүй. За баярлалаа. Яг энэ сэдвээр ярилцвал битэрт бол маш их цаг хугацаа хэрэгтэй байна. Тэгээд дараа нь хүүхдийн эрхийн асуудлаар илүү дэлгэрэнгүй ярилцъя. Ярилцсан гэсэн танд бас баярлалаа. За баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Хуулийн засаглал ярилцлагын нэвтрүүлэгт Монгол Улс дахь хүний эрхийн асуудлаар хүний үндэсний комиссын дарга хуналтаа ярилцлаа. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.